9-р анги. Хаан тав. Тэр ирлээ. Оруул. Ороорой. Их эзэнтэн минь. Ерөө ахаа элчүүд ээ. Хаан тан. Ерөө ахаа би мөхсөн улсынхаа өшөөг авах санаа өвөрлөн танд бараалахын хүсэлтэй тавьсан юм. Алив, бос бос бос. Үг байвал өчихтөн. Хаан тан, сайд би хятан хүн бөгөөд өвөг дээдэс миний үе уламжлан их Ляо улсад өндөр алба хашаар ирсэн бөлгөө. Хожим улс гэрийн голомт мөхөж 10 буюу гутамшгийг хөлдсөн доромжлолын өшөөг авах ашигтай боломжийг харсаар өөдгөө хүрлээ. Түрүүчийн удаа Монгол улсад элчээр зарагдан ирээд хаан та агуу зориг алсын бодолтой хүн тул удахгүй дэлхий дахиныг эзэгнэн захирганд гарцаагүй гэдгийг үзээд танд хүчээ өгсүү хэмээн ирлээ. Болгоон соёрхож аж юм уу? Ерөө ахаа, үгүй чи юунд ингэж бүжиглэнэ? Ванган чанслал чамайг наашаа ирүүлээ биз дээ. Хаан тан. Тэмүүжин би вэр өөрийн өвөг Амбагай хаан болон өнөөгийн татар иргэн сүйрэн мөхөхийг үзээд их алтан улсын тэнгэрийн сүр хүч хичнээн агуу их болохыг ухааран ойлгосон хүү юм шүү. Тийм болохоор Ванган чанслан үнэнчээр зүтгэж алстаа түүний хүчинд дулдуудаж байх бодол өвөрлөж яваа. Юу гэнэ? Хаантантай арай араатан барстай арьсыг булаалтахаар шийдсэн хэрэг биш үсттэй. Ванган чансан энэ удаа татар иргэн ялагдан бууруулж мэгүүжин сүүлд хаан танд алагдсан үнэн мөннийг нуун дарагдуулж өөрийн гавьяа мэтээр хаан эзэнд мэдүүлж их шан харамж хүртээд байгаа шүү дээ. Яасан бэ? Та итгэхгүй байгаа хэрэг үү? Хаан тан. Вангийн чансан танаас аль эрт жийрхэн болгоомжилж байдаг хүн. Тийм болохоор та энэ талаар бодолтой байхгүй бол хэзээ нэгэн цагт мэгүүжин сүүлт мэт бүсрүү унахыг байгих газаргүй шүү. Сүбээдэй, энэ хүнийг одоохон хүрээнээс хөөн гарга. Хүн байна уу? Тэмүүжин, би чамайг эндүү таньжээ. Би чамайг нэгэн үеийн тэнгэрэлэг богд гэж бодож байсан чинь харин ч огтны нүд мэт охорхон бодолтой буурай ирэв байж. Аваад яв. Тэмүүжин, чи миний ятгалгийг үл тоосноосоо болоод хэзээ нэгэн цагт зөрчдүүдийн модон илжигэнд амьдараа хатах болно. Чи зөрчдийн 5 дугаар зэргийн жавууд харын хэмээх дорд ноён болсонтоо сэтгэл ханаж байгаа хэрэг үү? Тэр бол ванган чансан хав нохойд хаяж өгсөн өмөх махнаас өөрцгүй шүү дээ. Хожим тэр чамайг амь дээр чинь өвчин алахаа мэдэх байлгүй. Маргааш өглөө хөдөлнө гэж зарлихыг дамжуул. Ууганхүү зөч. Удаахүү цагаад. 3 дугаар хүү өгөөд. Отгон хүү Тулуй. Тэмүүлэн. Би эхэллээ шүү. Тэг тэг. Ээжийн амрыг айлтгая. Алив босцгоо. Чи мэгүүжин сүлдийг зүүл дуусгасан гэж дуулсан. Талийгаач эцгийн чинь тэнгэрийн гэгээн сүнс амарч авах та. Гэхдээ Жалибах болон олонх татар иргэн зугтаж амжсан шүү дээ. Тэвэр бүдүүн ургаан модыг ганц далаалтаар унагаж болдог билүү? Өнөөдөр их найрыг үүсгэн та ах дүү тавын ялалтын баярыг тэмдэглэе. Ахаа, манай нөхөр яагав вэ? Би түүгээр саж бэхэд дайны олзоос хүргүүлэхээр явуулчихсан. Зүрхтүүд ганц цэрэг мөрд гарган туслаагүй атлаа яахлаараа дайны олзоос хүртэж байдаг юм? Тэдний сайтар дончоод монгол хүн ямар онгоцыг сургаад өгвөл дээр байсан юм. Зүч цагаадаа хоёроо том хүмүүс үг хэлэлцэж байхад хүүхэд дундуур нь ордог билүү? Зөч цагаатай хоёр авга ах нартайгаа адилхан бодолтой байгаа юм байна. Харин өгөөд чи энэ хэргийг юу гэж үзэж байна даа? 12 настай хүүхэд чинь юугаа мэдэх билээ дээ? Наадах чинь хэлгэлдээ бүртөө. Жөрөгтүүд энэ удаа цэрэг гаргадаггүй нь буруу л даа. Харин эцэг хаан тэдэнд дайны олзноос хүргүүлдэг налбан ургийн хэлхээс нягт байх ёстойг сануулсан хэрэг. Тэд нар олзноос хүртээд бидэнтэй эвлэрч мэдэх юм. Харин эвлэрэхгүй байх юм бол тал нутгийн олон овог аймгийнхан жөрөгтүүдийн хүн муутайг мэдэх болно. Тийм болохоор хаан эцгийн энэ бодол тун зөв зүйтэй гэж бодож байна. Өгөөдэй минь, эцэг чинь чамайг зөв зүйтэй хариулсанд их баярлаж байна шүү дээ. Бид нар хаана хүрээд ирэв? Ээжээ. Би энэ хүүг мартчихсан байна шүү дээ. Би татарын хүрээнээс энэ бяцхан хүүг олдсон юм. Хүзүүнд алтан гариг зүүж, булганы арьсаар эмдсэн алтан хэв торгон дээл өмсөж явж байсан юм билээ. Манай монголчууд угаас иймэрхүү байдалтай хүүхдүүдийг өөрийн үр мэт үрчлэн авах ёстой гэж санан ээж танд хүргэн авчирсан юм. Яасан хөөрхөн хүүхэд вэ? Чамайг хэн гэдэг вэ? Эрхэм мөчид та дорд миний нэр усыг асуух нь надад хүндэлсэн хэрэг болох байлгүй. Би тэр тусмаа дорд нэрийг чинь мэдмээр байна. Намайг Шихэн утга гэдэг. Өндөр дээд язгууртай өрөвч сэтгэлтэй уйлан эх хэн болохыг хэлж өгнө үү? Эмээ байна. Тэмүүжин хаан намайг танд үрчлүүлэн өгнө гэж байсан. Түүний үгэнд итгэж болох уу? Бололгүй яах вэ? Би мөнх тэнгэрийн нэрийг барьж андгаалъя. Мөнх хөх тэнгэр минь. Яана би шээлээ. Зүгээр дээ хүү минь. Би чамд итгэж байна. Та нар юундаа инээгээд байгаа юм? Ээж бас нэгэн хөөрхөн хүүг үрчлэн аваад байна. Юу гэнэ? Чи дахин нэг хүү төрүүлээ юу? Хуагчингийн маань чих болохоо байх нэ тэ. Энэ чи юу болох нь энэ билээ? Сажмихад олзны эд хүргэхээр явсан хүмүүс эргэн ирж байгаа шиг байна. Тоогүй хэрэг болсон бололтой. Алив. Очиж үзье. Замбуула. Замбуула. Яачих нь энэ билээ? Тэр 60 цэрэг аваад жөрөгтүүдэд дайны олз хүргэхээр явсан юм. Гэтэл тэд 10 цэргийг маань алж 50 хүний хувцсыг мулзлаад явуулсан байна. Та нар нөхөр ч гэсэн тэдэнд алагджээ. Замбуула. Замбуула. Мориндо. Цуглалдаан яаж байгаа бол доо? Жөрөгтүүд ч угаасаа дайнч байлдаанч баатар зоригтой болсон шүү дээ. Цаачаа би их олон удаа авилгагүй муухай загнаж байгаа хүн тул сайнаа үзэхгүй л лавтай. 2 хоног болоод байхад хэв чимээ ч байдаггүй шүү. Өөлөн үжи минь. Өөлөн үжи минь. Хаан эзэн жөрөгтүүдийг даран цөнөөлөө. Сажибэх бүрийбэх зэрэг урвсан хулгай нар баригдсан тул. Зүрхэд болон боржин овгийнхон угсаа гарал нэгтэйг бодолцсон та бүхэн эсэргүүцэхгүй бууж өгвөл амь хэлтрүүлнэ гэж хаан эзэн айлдан соёрхлоо. Хайтаг дайс Тачибэх бүрий бөх. Үгүй энэ чинь мухлаа байх шив дээ. Зэлмэ, чи яахаараа үүд сахигч Болийг алахаар завддаг билээ? Энэ муу залиг өөрийн эзнийг хамгаалан тэмцэж манай 10 хэдэн цэргийг алж 6 7 хүнийг шархтуулдаг байж шүү. Тэр бас чиний толгойг шархтуулсан хэрэг бай. Тийм ээ. Аргагүй даруухан баатруудын өлгийг зүрхэд овгийн хүмүүнд Зэлмэ, үүнийг тавьчих. Хүлгийг тайл. Түүний сэлэм хаана вэ? Чи миний нөхөр болж өдөр шөнийн алин цаг боловч сэлмээ зүгээсээ миний өргөнд орж гарч байж болно. Хаан тан. Дорд мухлаа би үүнээс хойш танд өчүүхэн шударга бус итгэл журамгүй аашлах юм бол миний хөлийн шөрмөсийг тас хяргаарай. Бос. Тачбэх. Чамд хэлэх үг байна. Тачбэх. Тачбэх. Чи бид нэг өвөг дээдсийн үрийн явц нар биш гэж үү? Би чиний үл дүү биш гэж үү? Чи яахаараа хор мухай санаа гаргаж ханилан явхад хар бирүү мэт хайртай нөхрийг минь хөнөөх болов. Чи хэлээтгэж, хэлээтгэж. Намайг тавиач. Би түүнийг алмаар байна. Тачбэх. Чи бас амьд гармаар байна. Алагдав. Байжаарай. Тэмүүжин. Чи эхлээд намайг алаад. Тэмүүжин. Би хүүгээ харж байгаад алуулмааргүй байна. Би харж хандах хүнгүй. Би Дэлсэн эмгэн хоцорсноос эхлээд намайг алаадах. Мухар шулам шиг эмгэн чамайг би алаад өгье ёстой. Одоо чи элгэн хайртай хүнээ алах ямар байдгийг өөрийн биеэр амсах чинь энэ. Чи өөрийн хүүгээ яаж үхэхийг одоо үзэх болно. Дараа нь чи өөрөө үхэж далд орог. Хазраа дүүгээ аваад явж бай. Ээжээ. Та цаашаа хаач бай. Хүү нь хийсэн хэргийнхээ өр төлөөсийг эр хүн шиг даагаад гармаар байна. Цаашаа би хүү минь. Ээжээ. Та нар одоо л усан нүдлэх болоо юу? Урд нь хичнээн олон хор муухай хэрэг хийж байхдаа ингэх өдөр ирнэ гэж бодохгүй яасан. Тэмүүжин. Чи эхлээд намайг алаад аль. Би чамд тавьсан өр төлөөсөө өнөөдөр өөрийн зүрхэд овгийн цусаар төлж өгье. Наадхаа аваад яв. Цааш би. Ээжээ. Ээжээ. Хүү минь. Ээжээ. За чи бэх. Би бүрий бэхийг ээжийг чинь асран тойлуулж байж болно. Би ээжийг чинь биш харин талийг ч хаан эсэхийг чинь хүндэлсэн хэрэг шүү. Харин чи гарцаагүй өгөх ёстой. Яагаад гэвэл чи намайг хаан ширээнд өргөмжлөгдөхөд өргөсөн тангаргийг чинь бодож татар иргэнтэй байлдах үед чамайг 6 өдөр хүлээсэн. Гэтэл чи дайны олзноос хүргэж очсон миний элчүүдийг хэрцгийгээр хөнөөсөн байна. Чи битгий олон үг ярь. Би өөрийн эрхэмтэй зүрхэд цусаар өөрийн өргөсөн тангаргаа гүйцээнэ. Уухаас. Тачибэх. Чи бид хоёр адилхан Монголын Хиад аймгийн язгууртнууд гэдгийг бодолцсон хүзүү сэрэ чинь яс хөсөр таран хэвтэхийг яахан тэвчих билээ? Алив цаанаас үхрийн арьс аваад ир. Тачибэх. Ерхэд овог бол урьд хамаг Монголын аль саруулсан баатар сайн эрзийг шилэн цуглуулж үүсгэсэн овог. Хэрвээ тэд нар Тэмүүжин надад дуулгавартай захирагдах аваас би тэднийг мухлаатай нэгэн адил дотночлон явах болно. Тийм болохоор чи санаа амар замдаа гар даа. За зээг гүйцэтгэг. Болжээ. Жөрөгтүүд ээ явцгаая. Дөрвөн хүү Хачиун алж Хасар Бэлгүүтээ Тэмүүгэ. Дөрвөн хүү Зүч Цагаадай Өгөөдэй Тулуй. Хувилай Зэлэм Боорч Сүбээдэй Даридай Алтан Хучир Мэнлэг. Дөрвөн Өргөмөл хүү Шихи хутаг Хөвхчүү Борх Хүч Бүрийбөх Тэв Тэнгэр бөө. Зүчдээ хорч. Сургуулаа эхэлцгээе. Эхэлцгээе. Тэмүүлэн минь. Нөхөр чинь өөд болоод 5 жил боллоо. Ээжлээ алдсан өнчин галуу мэт эм насыг элээе гэж бодоогүй үстэй. Ээж, та дахиад бас ийм яриад эхэллээ. Ээж нь 60 дөхөж байгаа хүн чинь нэг л мэдсэн хуагчин эмгэн шиг дүлий сохор болчихыг хэн бай гэх билээ. Тэр цагт хэн чиний ургийн хэргийг бодолцох билээ. Ээж, аав хорлогдох үед та бас 30 хүрээгүй бэлэвсэн хоцорсон шүү дээ. Та энэ бүхнийг даваад л гараад ирсэн биз дээ. Гэтэл би 30 гарчихсан хүүхэн. Ээж нь дөрвөн хүү ганц охинтой. Дээр нь дөрвөн өргөмөл сайхан хүү байна. Гэтэл чи өдий болтол үрийн зулаа үнэрлсэнгүй. Энэ бүхнийг бодохоор ээжийнх нь сэтгэл зүрх шимшрээд байх юм. Ээж, би хаан ахын ганц охин дүү атлаа ханхар баатар эрийн татвар эм болон явна гэж үү? Эсвэл хатавчинд суудаг харц боолтой суун амьдралыг барах хэрэг үү? Үгүй. Миний аз жаргал өр зөөлөн сэтгэл 5 жилийн өмнө хань нөхөртэй минь хамт булшлагдсан юм. Ээж минь азаар надад агт сайн морь, аа гэрт сэлэм алдлан харвах нум саадаг байна. Өшөө хорслын сэтгэл минь өвөр дууран буцалж байна. 还有仇恨陪着我。Бид Тэмүүжинг дэндүү удаан айрыг гүзээлүүллээ. Түүний гарын бүл хүч нэмэгдээд байх юм бол бид хэзээ нэгэн цагт хөсөр унах өдөр ирнэ. Одоохон яваад Хатхин Хонгират овгоо эхнийг цэрэг гарган тусал гэж хэл. Цөмөөрөө хүчээ нэгтгэн Тэмүүжинг даран сөнөөе. Жамх толгойлогч ав. Татар болон мэргэдүүд хүчээ сэлбэж амжсан гэдэг шүү. Тэд нар Тэмүүжинг даран устгах тал дээр танаас илүү сонирхож байгаа нь лавтай. Татар мэргэд гэнэ. Би чинь Тэмүүжин болон Ван хааны цэргийг удирдан мэргэдүүдийг дайлан байлдаж байсан хүн шүү дээ. Тэр ямар амархтай. Мөнхийн дайсан үүрдийн нөхөр гэж хаана байлаа? Хэрвээ та боломжийн хүнийг томилон ятгаж чадвас тэд цэрэг гарган туслах нь лавтай. Тийм биз дээ? Миний бодлоор хамгийн боломжийн хүн гэвэл чи л байна даа. Аа, тэр яаж болох билээ дээ? Манай өвөг Амбагай хааныг тэд нар Алтан улсынханд хүргэн өгч модон илжигэнд цовдлуулж алсан биш үү? Тийм болохоор би очиж болохгүй. Чи өөрөө сая мөнхийн дайсан үүрдийн нөхөр гэж хаана байна гэж хэлэв биз дээ. Таргудай хаа. Хэрвээ та энэ хэргийг бүтээчих юм бол би өөрийн овог аймгийн хагас болоод эд хөрөнгийн талыг өгөхөд бэлэн байна. За яах вэ? Тэгвэл би туршаад үзье л дээ. Татар аймаг. Даргудай толгойлогч морилогтун. Даргудай. Чи үүнийг юу болохыг мэдэж байна уу? Энэ чинь бүх л хонь чандаг тогоо байх шүү дээ. Үгүй дээ. Энэ бол бүх л хүн чандаг тогоо байгаа юм. 13 жигүүрийн тулалдаанаас хойш чи 70 тогоонд 70 олзлогдсон хүнийг чанаж байсан гэдэг байх аа. Тэр цагаас хойш хонин тогоо биш хүн тогоо гэдэг болсон юм. Би өнөөдөр яагаад үүнийг өөрийн өргөөний үүдэнд тавьсан гэж чи бодож байна? Челеб толгойлогч танд лав нэг баяртай хэрэг тохиогоо байлгүй дээ. Чи бас л ташаач. Би чиний айчлаад зориулан байрлуулсан юм. Даргудай. Чи миний хоёр ч асуудлыг буруу хариулсан болохоор тэвчээр минь барагдаж байна. Хэрвээ чи миний тавьсан гурван асуултаас нэгийг ч хариулж чадахгүй бол би чамайг амьдаар чинь чанах болно. Алив. Наад галаа олигтойхон өрдөөд өг. Чи энэ удаа намайг Жамухад цэрэг гарган тусалж Тэмүүжинг дараач гэж гуйхаар ирсэн биз дээ. Чи намайг угаас монголчуудаа өс хонзондоо гэдгийг мартаа юу? Бидний хооронд ямар нэг өшөө хонзон байхгүй шиг санах юм. Алив. Үүнийг халуун тогоор үхээч. Газар. Жали буха. Чи манай таргутай толгойлогч юундаа буруутаад байгааг тайлбарлаагүй байх шүү. Би тайлбарлаж болно шүү. Таргудай. Миний эцэг танай өвөөг хууран мэхэлж алдсан. Гэсэн атад бид яахлаараа өштөн дайсан биш байдаг билээ. Есүхэй баатар танай аав Тэмүүжин үгийг алсан болохоор тэр тооцоо дуусгар болсон биш үү? Гэтэл би танай толгойлогч Есүхэйг хордуулж алсан шүү дээ. Тэр тусмаа бид нар анд нөхөр бололцох учиртай биш үү? Юу гэнэ? Есүхэй надад хамаарах байсан толгойлогчийн хэргэм зэргийг булаан эзэлсэн болохоор би түүнийг алах санаа айл эртнээс төрөөд байсан юм. Андын анд бол анд нөхөр андын атаатан дайсан улам сайн анд нөхөр гэсэн үг байдаг байх аа. Би буруу ярьж байна гэж юу? Чи битгий омогшоод бай. Би дахин нэг асуулт тавья. За яах вэ? Би Жамухад туслан Тэмүүжин Ван хан хоёрыг даран сөнөөлөө гэж бодъё. Гэтэл дайны дараа Жамух тал нутгийг ганцаараа эрхшээлдээ оруулчихвал манай татаруудын нуруун дээр улам ч харгис хэрцгий ташуурын занчирд буух биш үү? Би Жамухыг ямар өөдгүй амьтан болохыг мэддэггүй гэж санаа юу? Жамух бол жадран овгийн хүн. Түүний өвөг дээдэс нь булаагдан ирсэн харь нутгийн бүсгүйн гэдсэнд тээгдэж ирсэн золбин ботч байсан юм. Тэр яахан Монгол овог аймгуудын хаан болж чадах билээ? Чи тэгвэл яаглаараа тэрний нөмөр нөөлөг дор байгаад байдаг вэ? Би бусдын хонины хороог ашиглан өөрийн хургийг өсгөж байгаа төдийхөн л амьтан. Хэрвээ чи Жамухад цэрэг гарган туслаад Тэмүүжин Ван хаан нарыг устгаж чадвал дараа нь бид хоёр дотно гаднаас хавсран Жамухыг дарах гэдэг алга уруулахын төдий амархан хэрэг. Тэр цагт Тогтоо чи бид гурав талд нутгийг хуваан эзэмшиж болох биш үү? Аргагүй л хулжин залхиа мөн юм даа. Есүгэ чамайг хувиа бодсон өөдгүй амьтан гэдгийг бодолцсон тийм хож өгсөн оносон хэрэг байна. Алив, хүн байна уу? Байна. Наад тарган хонинуудаа хонин тогоонд хийгээд. Алс холын зочин та асар өргөнд морилно. Татар болон чүрхтүүдтэй хийсэн тулдаанаар Тэмүүжин өөрийн хүч чадал нэр сүрийг ихэд нэмэгдүүлж чаджээ. Түүний бодож байсанчлан энэ бүхэн зөрчдийн алтан улсын анхаарлыг нэг их татаагүй боловч тал нутгийн үстэн дайснууд нь түүний эсрэг нэн даруй ариун холбоо гэгчийг байгуулж амжижээ. Үхсэхээ үзэлцэх шийдвэрлэх тулдаан түүнийг хүлээж байлаа. 等待着他。 Монгол баатруудаа, та бүхэн ядраагүй үсттэй. Ядраагүй. Толой, чи ядраагүй биз? Ядраагүй, хаан эцэг минь. Өгөөдөө чи яаж байна? Жаахан ядарч байгаа боловч тэсээд гарнаа. Миний отгон хүү Толой сэтгэл санаа өөдрөг байгаа бол 3 дугаар хүү Өгөөдэй үнэн үгээ өчиж байна. Та нар 2 хоног морин дэл дээр давхисан болохоор мэдээчийн хэрэг ядралгүй л яах вэ? Би өөрөө ч их ядарч байна. Цэргийн жанжин хүү өөрөө ядарч өлсөж ундаасахын цагт өөрөөсөө өмнө цэргүүдээ боддог байх хэрэгтэй. Тийм учраас та бүхэн амрах учиртай боловч даанч боломж алга даа. Яагаад гэвэл миний журмын анд Жамуха дөрвөн зүгт элчилгэн цэрэг цуглуулж байна. Хадиган овог, Салжиган овог, Жадран овог, Хонгират овог зэрэг Худургийн холбоотон овгийн овгуудын дээр баруун зүгийн 8 хэмээх хүчирхэг улс Татар иргэн гурван мэргэд зэрэг эртний өшөөтөн дайснуудтай хамсан удахгүй биднийг дайлаар ирж толгойг минь авах гэж байна. Ийм нөхцөлд бид яах ёстой вэ? Бид айраг уухад толгойтойгоо байлгүй болохгүй. Тэдний толгойг нь хөсөр унах ёстой. Би байлдааны талбар дээр та бүхний толгойг амархан өнхрөн унахгүйг бодолцон бүтэн 2 өдөр шөнө цэргийн сургууль хийлгэсэн билээ. Хүн хүнсээ морин өвсөө идэж болно. Харин би бол миний хүүхдүүдийг оролцуулаад хэн ч хөл хөсөр амрахыг зөвшөөрөхгүй. Номхон зогсоорой. Номхон. Алтан ах, та дажгүй юу? Өөр ямар арга байх билээ? Чи бид хоёр үсэн буурал болчихоод ингэж зүдэрч байх ч гэж дээ. Татар иргэн болон гурван мэргэдийн эд нартай тулалдаж байгаа бол өөр хэрэг гэсэн. Гэтэл энэ удаа түүний журмын нөхөд болон хадан эцэгтэй тулалдах хэрэгтэй болчиход байна шүү дээ. Энийг нь мэдсэн бол шууд л Алтан ахыг Хиад аймгийн хаанаар өргөмжилдөг байж. Та ч нэр хүндтэй буянтай буурал шүү дээ. Хучраа. Би тэгэхэд онгоцоо дугаарай. Толгоогоо алдах чинь дутаа юу? Энэ шунхай золиг ховдоглон залгихыг бодож амиа хоохойлохоос өөр юу ч чадах билээ дээ? Бүгд оройтсон. Гэхдээ мэдээ тавиалгүй гориг биш үү? Оройтоогүй. Хэрвээ хоёулаа зүрхтүүдийг өөрийн талдаа татаж чадвал бид ялагдахгүй нь лавтай. Эргүүн мөр минь таалан сонсогдов. Тэмүүжингийн эцэг миний эцгийг хөнөөж байсан бол тэр 5 жилийн өмнө Алтан улстай сүлбэлдэн манай хэдэн түмэн татар иргэнийг хөнөөсөн билээ. Тэмүүжин тийм болохоор Алтан улсын бууны нохой болжээ. Эргүүн мөрөн минь таалан соёрхов. Тэмүүжингийн эцэг манай аймгийн чилүүдэгийн шинэхэн эхнэрийг булааж тэр өөрөө манай мэргэдийг олонтоо оволголон довтолж байсан. Тэрний уршигаар хэдэн мянган мэргэдүүд амь насаа алдсан. Эргүүнээ мөрөн үндэс гол мөр минь та таалан сонс. Тэмүүжин талын өлөн хөх чана болчхоод байгаа тул манай 12 овог аймаг эвсэн нэгдэж эр зориг эрдэм чадлаар шалгарсан баатар сайн эр Жамухыг хаан эзнээр сонгон эв хүчээ нэгтгэн Тэмүүжин устгахаа андгалж байна. Эргэн мөр минь үндэс гол минь батлах буйцаа. Тэмүүжин уг нь надтай 3 удаа журмаар барилцсан анд байсан билээ. Гэтэл тэр амтлах жаргалаа хуваалцан амсах зовлонгоо үүрэлцэн гэсэн андын журмыг зөрчин миний төрсөн дүү Тайчрыг хөнөөсөн. Өнөөдөр 12 овог аймгийн толгойлогчид энэ газар цугларан намайг гүр хаанд өргөмжилснөөр шударга журмыг иш болгон Тэмүүжин болон түүний холбоотон Ван хаан Тойрол нарыг алж устгахаа андгайлж байна. Гүр хаан! Гүр хаан! Гүр хаан! 1201 онд шинээр төрөн гарсан хүчний төлөөлөгч Тэмүүжин хуучныг баримтлагчдын төлөөлөгч Жамух нарын хооронд шийдвэрлэх тулаан болсон билээ. Их дайны утааг үнэртэх цаг дөхсөөр байлаа. 大战在即。 Тэмүүжин чи хоньны онгоцонд хамт өнжиж байсан жаахан охин Хадааныг дурсан санадаг уу? Одоо би мөнх хөх тэнгэр өөрийн хамгийн дээдийн энэрэл буяныг өөрт чинь хүртээж хайрлан хамгаалах болтугай гэж залбирч байна. 给予铁木真吧。谁？ Хэн бэ? Бүү дуугар. Чи юу хүн бэ? Би Хонгородын Дайсэцэн байна. Дайсэцэн гэдэг чинь Тэмүүжингийн Бөртүүжингийн эцэг байх аа? Тийм ээ. Тэгэхээр та чинь Би өөртөө Тэмүүжин надаас бага эхнэрээ болгон авах зөвшөөрлийг гуйж байсан Хадаан нэрт охиныг хайж байна. Түүгээр яах гэ? Тэр аль эрт бусдын гэргий болсон шүү дээ. Түүний ариун сэтгэл алд биеийг дагаад бусдын гэрт очихоогүй байлгүй. Бус хүн өөрийн төрсөн охин хүргэн хүү хоёроосоо хүртэл ургах санаа агуулж байхад ариун сэтгэл өдий цагт хэдэн хоньны нэхэтэй тэнцэх билээ дээ. Охин минь, би чамайг эндүү таниагүй байж. Чи одоохон намайг өөрийн аав ах хоёртой уулзуулаад. Хадаанаа чи ямар хүнтэй үг солиод байна? Явцгаая. Өөрөө юу хүн билээ? Би Дайсэцэн байна. Би өөрийн Хонгород овгийн толгойлогчдын энэ дайнд татагдан орохгүй байхыг ятгаад эс дийлэв. Гэхдээ тэдний хэн ч их суурин залрах буянгүй гэдгийг би мэднэ. Уран яруу донгоцгоож, ухаангүй муухарлаж дайраад миний хүргэн Тэмүүжин ялан дийлэх чадал байхгүй. Эрхэм Дайсэцэн та дорд бидэнтэй үүнийг ярьлаа гэж ямар хэрэг байх билээ? Би өөрийн хүргэнийг бага цус асгаруулаасай гэсэндээ Жамухын тэргүүлсэн 12 овог аймгийн цэрэг морьдын байдлыг хятаан үсгээр сийрүүлэн бичсэн газрын зураг үйлдчихээд байна. Би эндээс гарах аргагүй тул та бүхнээс тусламж эрж байна. Дайсэцэн таны нэр оюун билэг олноос хурц гэсэн утгыг илтгэдэг болохоор ийм уран аргаар биднийг сорин хорлох санаа сэдэ юм биз дээ. Дорд бол бидэнд эзэндээ үнэнч явахаас илүү сайхан хэрэг юу байх билээ? Чи надад итгэхгүй байгаа хэрэг үү? Чи Тэмүүжинг хятан үсэг мэдэхгүй гэдгийг чи өөрөө мэднэ шүү дээ. Тийм болохоор чи биднийг эзнээсээ урвах нь үгүй юу гэдгийг түншиж байгаа хэрэг байж. Чи яв. Үгүй ээ. Бөртэ маань надаар хятан үсэг заалгасан юм. Хэрвээ би урд өмнө та бүхэн Тэмүүжинг Таргүдайгийн сэлмийн ирнээс аварч байсныг эс мэддэг байсан бол өнөөдөр нааша ирэх байсан гэж үү? Хэрвээ би өөрийг чинь хорлох санаа өвөрлөсөн бол Таргүдайд тэр хуучны хэргийг хэлчихэж болох л байсан. 我去吧。 Би явъя даа. Одоохон яв. Цаг хожимдож болохгүй. Би явсан нь дээр байх аа. Мөнх тэнгэр өршөөж байна. Баярлалаа. Энэ бол онон мөрөн болон хам мөрний уулзвар газар байна. Бид энд байрлаж байгаа. Энэ бол Гөлөт уул. Тэд наашаа ирэхийн тулд Үтхия, Алансай болон Хүйтэн зэрэг газруудаар дайрах ёстой. Та нар яах гэв? Зогс. Зогс гэж байна. Мухлаа юу да? Муу хар босгоны боол, чи яахан миний явах замыг хааж цүрхэлдэг билээ? Хурдан зайл. Өөлийн хөгжим минь. Би одоо хаан эзний нөхөр болсон шүү дээ. Хааны зөвшөөрөлгүй хэн ч наашаа ганц алхахыг зөвшөөрөхгүй. Бүрий бөхөө. Одоохон энэ муу боолыг холдуул. Ухраарай. Цаашаа яв гэж байна шүү. Цаашаа. Өөлийн хөгжим байх шивдээ. Юу болов? Тэмүүжин. Чи миний хүү Сач бихийг чамаас урвалаа гэж алж байсан байх аа? Тэр ганц надаас биш, Монголын өвөг дээдсийн үйл хэрэгээс урвасан хүн шүү дээ. Хэрвээ өөр бусад хүмүүс урвал чи тэднийг бас адилхан алах уу? Тэгнэ. Тэгвэл би чамаас нэг юм асууя л да. Хонгирот аймаг Жамухын туган дор нэгдсэн гэдэг үнэн үү? Тэгсэн. Тэгвэл танай хадам эсэг дайс эзэн ч гэсэн тэдний дунд байгаа биз дээ? Тийм ээ. Тэгвэл сайн байна. Одоохон дайс эзэнгийн охин Бөртүүжинг алах хэрэгтэй. Бүрий бөхөө. Та нар яах гэв? Хүчээр биднийг дарах санаа байна уу? Би нийт Хиад аймгийнхны өмнөөс шударга үнэнийг эрэлхийлж явна. Өөлийн хөгжин. Тэгвэл би өөрт чинь тэр шударга үнэнийг хэлээд өгье. Наашаа хүрээд ир. Чи түүнийг таних байна уу? Наадах чинь тайчуудын толгойлогч Таргудын албад шиг байх чинь. Тийм ээ, би сурхан шарав байна. Дайс эзэн надаар Тэмүүжинд хэл хөрвүүлсэн юм. Хэн нэг боолын үгэнд итгэж байх юм? Энэ бол манай худын эрүүлсэн газрын зураг. Дээр Намбага хааны гэрэлт хөшөөн дээр байдаг шиг хятан үсэг байна. Эрхэм овгийн ахлагч нар үзэгтүн. Та нар хар л даа. Харж байна уу? Явцгаая. Сайн хар, сайн хар. Сайн хар. Бэлгүүт ээ. Бүрий бөхийг буулгаж авахгүй бол зүрхтүүд номлохгүй. Ахаа та яая гэж бодож байна? Түүнтэй барилдах. Дийлэх үү? Би таны төлөө түмэнтэй хүч няцахгүй. Өршөөгөөрэй өчүүхэн эндүрэл болж тарцгаа тарцгаа. Бүрий бөхөө алив явцгаая. Тарцгаа тарцгаа. Бүрий бөхөө чи ингэж явчих гэж юу? Чи яах гэв? Чи сая миний хаан ахын их хөгжин Бөртэ мэргэнийг минь гутаан доромжиллоо. Ах чамайг зэмлэхгүй байж болно. Харин би чамтай мэргэн эгчээгээ нэр төрийн төлөө нэгийг үзмээр байна. Чи түүнтэй эрүүл тулаан хийх гэв? Үгүй ээ, би түүнтэй эрүүл тулалдаан хийхгүй. Яасан Бүрий бөхөө чи чинь эгнэшгүй хүчтэй гээд байдаг биш үү гэтэл аймхай хулчгар амьтан байсан байх шүү дээ. Бүрий бөхөө. Өөлийн хөгжинг Бөртийн өргөөнд аваачин жаахан амраа. Боорч шөнө дөлөөр довтлох бэлтгэлээ ханга. Мэдлээ. Зэлэм. Байна. Хорчийг хүн хартай жадран овог руу явуулж цаг хожин Жамухыг тогтоож бай гэж хэл. За. Бэлгүүтэй чи Хэрэд аймаг руу очиж Ван хааныг бидэнд цэргийн хүч хавсран туслаач гэж хэл.